туслах нь дайчны үүрэг. Би чамайг гартаа илд бариад дайнд явж буй дайчин эрээр л харахыг хүсдэг. Энэ хүйтэн мэс чинь надад хэрэггүй. Дайн юу ч шийдэхгүй. Та юу ч хийсэн бай. Хүйтэн даяанч болох тавилантай. Би хүүгийнхээ бодлыг мэдэхгүй ч дайчин болгохдоо л болгоно. Гартаа илд барих нь гарцаагүй. Та улс орныг илдээр эзэлдэг. Таны хөвгүүн зүрх сэтгэлээр дайн хил хязгаарыг өөрчилдөг. Харин энэ хүү эрин үеийг. Энэ дээрээс буусан лүндэн юм бол би тэнгэртэй ч дайтна. Даяанч болох хүслийг нь үгүй болтол би хөвгүүнээ тав тухтай сайхан орчинд байлгах болно. Яшодора хамт байвал Сидарт даяанч болох тухай бодохгүй. Аршаситийн айлдсан зөгнөл хэзээ ч биелэхгүй. Гэрээ орхиод явсан. Тэр одоо эргэж ирэхгүй. Би ялагдаж. Тэр надад бүх асуултынхаа хариултыг олох хүртэл эргэж ирэхгүй гэсэн. Нэгдсэн Шакжаа улсын тэргүүн би ялагдсанаа хүлээн зөвшөөрч байна. Махамая, би нэгэнт ялагдаж Аршасит яллаа. Та юу ч хийсэн бай. Хүйтэн даяанч болох тавилантай. Хунтайч Сидарт даяанч болж гинэ. Тэн би догдох уу боллоо. Бахаратын ард олон намайг шоолон инээлдэж байна. Би нэгдсэн Шакжаа улсын хаан. Би Эцэг нь хаан, харин хүү даяанч болсон гинэ. Би нэгдмэл Шакжаа улсын тэргүүн. Гэтэл хүү минь даяанч болж чаддаг. Гэрээ орхиод явсан. Тэр одоо эргэж ирэхгүй. Ялагдсан хүн амьд яваад хэрэггүй. Тат минь та чинь яаж байна? Миний гарыг таг Пражапати. Би ялагдсан учраас цээрлэл хүлээх ёстой. Би бардам зангаа удирдаж чадахгүй болохоор амиа эгүүтгэх болно. Та цээрлэл үү? Эсвэл биднийг цээрлүүлэх гээ юу? Таныг үгүй болчихвол Нанд Рахул Яшодора бид хэдийг хэрхэх бол гэж та бодож үзэв үү? Шакжаа улсад тохиолдох зүйлсийг бодов уу? Бүх юм сүйрнэ. Гэр бүл, хаант улс бүгд. Би нэгэнтээ илдсэн. Ялагдсан.